Эрхэм мөндөд үзэгчдээ, өнөөдөр Манд цавандаа нэвтрүүлгийн эхний дугаарыг одоо бэлтгэхэд бэлэн болсон байна. Ингээ Гандан телевизийн уран бүтээлчид хамт олонны зүгээс Манд цавандаа гэх ийм цагаан ногоон хоолны сайхан нэвтрүүлгийг эхлүүлж ягаад одоо миний зүгээс маш их баяртай байна. Энэ нийтэд маш хэрэгтэй зүйл гэж ингэж бодож байна. Ингээд өнөөдрийн нэвтрүүлгийн ивент тэтгэгч оролцогчоор хамтран ажиллаж байгаа Агнеста ресторан болон Агнеста рестораныг үүсгэн байгуулагч Буяндэлгэр тогооч маань одоо өнөөдрийн ахлах тогоочоор, би туслах тогоочоор ингээд одоо ажиллах нэ. Ингээд Буяндэлгэр хчиг маань өөрийгөө товчхон танилцуулна уу хэмээн урьж байна. Айлтгах чинь. За, баярлалаа. Өнөөдөр ингээд Гандан телевизээс зохион байгуулж байгаа Манд цавандаа нэвтрүүлгийн анхны зочноор оролцож байгаадаа баяртай байна. Өнөөдөр ингээд монголчуудад зориулаад гэрийн нөхцөлд хамгийн амархнаар веган хоолыг, цөвөнг хамгийн амархнаар яаж хийж идэх вэ гэд талаар хийж үзүүлье. Тэгээ дээрэс нь одоо цөвөн бол сүйтэй цайгүйгээр төсөөлхийн аргагүй. Тийм болохоор дараа нь бас сүйтэй цай чанж сонирхуулъя. Гэхдээ сүйтэй цай маань өөрөө ямар сүү лээ? Шар бүрцгийн сүгээр, ургамлын сүү. Ургамлын сүгээр сүйтэй цай чана. Энэ бас онцлог, тий? Тэр бол бас онцлог байх гэж бодож байна. За, ингээд цувинд орох материалаа нэгдүгээр танилцуулъя. Сонгон, лууван, чинжүү, хулуу, тэгээ буурцгийн мах, тэгээ мэдээж гурил. Тэгээд гарын дор байгаа тосоо хийгээд хийчин. Тэгээд хамгийн амархан нь айл болгонд байж идэг хар перц давс, лаврын навч гурваар л амтлаад хоолоо хийчин. Ер нь бол ингээд гэрийн нөхцөлд байгаа амта ямар нэгэн өөр өөрөт байгаа зүйлээрээ л хоолыг жохон жохон амт оруулаад, заавал ингээд цагаан хоол гэхлээр л ямар нэгэн гаднаас өөр амтлагч орно гэж тооцох хэрэггүй. Зүгээр ногоо бол өөрөө амттай байдаг. Харин хүмүүс ягаад ногоог амттай байдгийг мэддэггүй вэ гэхээр нөгөө ногоотой хоол хийдэг ч гэсэн нөгөө махаараа маха хийгээд хийждэг болохоор нөгөө махныхаа амтаар ногооныхаа амтыг дарчдаг учраас ногоог амттай гэж мэддэггүй. А ногоо бол яг өөр ингэсэн онцлог амттай байж байдаг. Ингээд хоёлоо цувингаа бэлэдгээ асаагаад цувингаа хийж эхлэе. Эхлээд ингээд тогоондоо бол тогоондоо жоохон бага зэргийн өөрийнхөө хэдий хэр хэмжээний цувин хийх гэж байгаагаас шалтгаалаад тосоо тохируулаад хийх хэрэгтэй. Ингэснийхээ дараа сонгино хийгээд хуурах нь бол одоо мэдээж сонгино хийгээд хуурахлаар ингээд нөгөө хоолыг одоо сонгино бол бас аятайхан гоё амттай болгож идэг. Тийм болохоор эхлээд сонгино хийгээд хийж өгнө. А эннийхээ дараа бол луунга ер нь хамгийн түрүүнд хийх хэрэгтэй. Луунг ягаад хамгийн түрүүнд хийх хэрэгтэй вэ гэхээр нөгөө луун бол нөгөө нүдний хараанд сайн, луун сайн идэж явах хэрэгтэй, хүүхдийн өсөлтөнд маш сайн, луунга түлхүү хэрглэжээ энэ төр гэл эмчнэр зөвлөж, хоол зүйчнэр зөвлөж идэг. А тэр нь юутай холбоотой гэвэл энэ луун бол А амин дэмээр баялаг. Энэ А амин дэм нь юунд хамгийн их хурдан үүсдэг вэ гэвэл тосонд хамгийн их хурдан үүсдэг. Тийм болохоор луунга хийгээд, тосондоо луунгаа хийгээд хуурахлаар энэ улбар шар өнгөтэй болдог тос нь өөрөө. А тэр нь яаж байгааг гэвэл энэ луунд байгаа тэр каротин гээд бодис буюу А амин дэм нь тосондоо уусч өгж байгаа. Тэгээд тэр хоол нь одоо амин дэм эрдсээр баялаг болох нь шүү дээ. Тэгэхээр луунгийн энэ одоо саяны А амин дэм шим усанд хэрвээ ингээд чанвал хэр одоо усандаа шингэж өгөх үү? А яг хөө ер нь бол ингээд усанд гэхээсээ илүү ер нь ингээд тосондоо эхлээд хуурчвал нөгөө тэр юуных нь Ёстой мэдвэ штэ юм байна, тийм ээ? Луунгийнх нь амин дэм нь тосондоо хурдан уусч өгнө л сайн уусаж одоо хүний биед одоо шим тэжээлээ өгч чадна л гэсэн үг. Ер нь ингээд жимс жимсгэн хүнсний ногоогоор хоол хийж идэж яах нь хүний эрүүл мэндэд маш зохимжтой, хамгийн одоо эрүүл байж болох үйс тийм хоол хүнс хүний биед маш хурдан сайн шингэж идэг, хүнд эрдэс амин дэм дэмээ сайн өгж идэг. Ер нь хүнсний ногоо бол тийм болохоор хүнсний ногоо эслэгээр баялаг, эслэгээр баялаг хүнсний ногоо, бүр тариа, шаш буурцаг, түлхүү хэрглэж яах нь одоо хүний дархлааг дэмжиж, дээрэс нь нөгөө биеийг хоргуужүүлээд ашигтай бактерийг нэмэгдүүлж идэг хүний бие. Тийм болохоор хоолоо идэнгээ бас өөрийнхөө эрдэс амин дэм хэрэгтэй зүйлээ авч яах нь одоо илүү одоо ач тустай юм л да. Ер нь хүн яах гэж хоол иддэг гэхээр эрдэс амин дэм, нүүрс ус, өөх тос авах, таван төрлийн зүйлийг авах гэж л хоол идчихийдэг. Амин дэм гэж яг юу юм гээд тэгэхээр яг хөө мэргэжлийн хүмүүс яг өөр хэллэгээр бас тайлбарлах байх л та. Гэхдээ амин дэм гэж яг юу вэ гэхээр хүний биед маш бага хэрний амин чухал хэрэгцээтэй энэ хэлдэг эрдэс бодис гэхээр одоо бас ингээл хүмүүс кальц дутагдлаа, төмөр дутагдлаа гэж тэгж идэв шүү дээ, тий. Тэрийг ингээ заавал имээр авч яхаар ер нь хоол хүнсээ зөв хэрэглээд авч явах нь бол хүний эрүүл мэндэд ач тустай. Тэгээ одоо би танаас бас нэг асуулт асуумаар байна. Тэр нь юу вэ гэвэл одоо энэ манж цавндаа гэдэг үг нь одоо яг юу гэсэн утгатай юм, бурхны шашинд яг юу гэж заасан байдгүй, та энэ талаар бас үзэгчдэд тайлбарлаж өгөөсэй гэж хүсэж байна. Тэг яг таны саяны нөгөө хэлж байгаа тайлбартай бас яг ойрхон тийм ойлголт байна. Буддийн шашинд болохоор манж цавндаа гэдэг ер нь манз гэхээр цай, шингэн одоо халуун цай хэлж байгаа. Манз гэж хурлын одоо үед ламнарт нийтээр нь одоо ингээд түгээж бүртээж байгаа ийм халуун цай хэлж байгаа. А цав гэхээр ерөнхийдөө нөгөө халуун хоолыг халуун цагаан хоолж байж болно. Янз янзын одоо нөгөө төшөлтөө тийм үү? Амин дэм шим гэж яриад байгаа шүү дээ хүний бие. Тэгээ энэ бол яг тийм ойлголттой. Ерөнхийдөө нөгөө хоол гэдэг үг. Одоо ингээд энэ тос ингээд тийм улбар шар гоё өнгөтэй болоод ирж байгаа. Тийм. Энэ нь бол одоо энэ ногоонуудын эрдэс амин дэм энэ тосондоо шингэж өгөөд шимэн ингээд бас уулын усаад ингээд хэрэгцээтэй зүйлээ ингээд авахд бас зөв боловсруулалт явуулж байна гэсэн үг. Хоолыг бол яг буддизмд бас тэгж л ойлгодог л да. Шим гэж ойлгодог. Ерөөсөө хүн нөгөө өөрөө эрүүл сарвал тэгээд урт удаан одоо амьдрахын тулд бол тэр ногооны хүнсний шимийг авч байгаа. Харин тэгээд тэр авсан тэр авж байгаа шимээ бодвол шингээж чадах хэмжээнд л идэж зооглох ёстой л гэдэг. Тийм. За ингээд одоо хоолоо бас ингээд илүү уураглаг болгохын тулд одоо юунаас дүүпүү бас хоолндоо заавал хэрэглүүл ер нь зохимжтой. А дүүпүү бол одоо ясгүй мах гэж нэрлэж идэг. Уураг кальциар маш их баялаг. Тэгээд одоо хоолндоо энэ дүүпүү гэрчээд энэ дүүпүү бол одоо ер нь яаж хадгалдیں гэхээр утнаас нь салгаад усанд хийгээд хадгалдаг. Тэг өглөө болго усын сольж ивэл ер нь сар хадгалсан ч болохоор тийм байдаг. Хүмүүс бас тэр болгон сайн нөгөө хадгалах арга мэдэхгүй байж магадгүй. Ер нь усанд л хадгалж идэг дүүпүүг бол. Манай уламжилт одоо энэ юунд хоолны хүнсний бүтээгдэхүүн дотор дүүпүү юутай төстэй вэ? Ер нь өндөг махтай төстэй. Махтай төстэй. Уураг юуныхаа хувьд, шим тэжээлийнхээ хувьд бол над бол бяцлаг шиг харагдаад байна байхгүй юу? Ер нь бяцлаг ч гэсэн ингээд бяцлаг яад юм гэхээр ер нь ингээд тэр сүүнд байгаа юуг уураг эрдэс амин дэм тэр хэрэгцээтэй зүйлийг ерөөсө таргаар ээдүүлээд ингээ авчиж байгаа учраас тэр сүүний хамаг шимийг л авчиж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм болохоор яг тэрнтэй адилхан шар бурцгийн сүүг тусгай ээдүүлэгчээр ээдүүлээд тэр шар бурцгийн сүүнд байгаа эрдэс амин дэм уургийг яг ингээд шууд авч байгаа л шүүгээд авчиж байгаа л гэсэн үг. Тэгээ яг бяцлаг шиг хийгддэг. Монгол бяцлаг бол үнэний сүүний хамаг шимийг ингээд бөөн болгоод авчдаг бол дүүпүү бол бас шар бурцгийн ургамлын сүүний хамаг уураг шим тэжээлийг ингээ бөөн болгоод авчдаг л гэсэн үг. За тэгээд би танаас бас нэг асуух асуулт байна. Тэр юу вэ гэвэл одоо ер нь ингээ дээр үеэсээ монголчууд ингээд буйны ажлыг 40 сонгийг ингээд одоо сүйтэй будаа юм уу бэрээс тэгээ дээрээс нь арцтай будаа гэж ярьдаг тийм цав гээд бид нар бол ингээд нөгөө цав гэж ойлгодог байсан. Аха. Тэгээд тэрийг одоо ер нь тэрний уламжлал маш их алдагдсан, тэр их буруу явж байгаа юм шиг санагддаг. Ер нь ингээд монголчууд хамгийн түрүүнд ер нь 40 сумгийн ажлыг буйны ажлаа ингээд веган цагаан хоолоор өөрт байгаа гарын дарах материалаар ашиглаад ингээд махыг хэрэглэхгүй байгаасай гэж ер нь би боддог байхгүй. Ягаад гэвэл би бас ингээд нөгөө хөдөө байсан. Хөдөө байхдаа ингээд манайх нөгөө хөдөө чи ингээд бид нарыг жоохон чи ингээд настай хүнл өнгөрдөг байсан шүү дээ. А тэр үед ингээд нөгөө 40 сумгийн заавал ингээд цагаан будаатай арц марцар л хийдэг байсан. Тэгсэн чинь ингээд нөгөө зах зээл эхлээл хот руу шилжээд ирсэн чинь ингээд хүн нас орлаа гэсэн чинь ингээд ресторанд ч юм уу махан хоол хийн гэдэг. Тэгэнгүүт надаа бүр ингээд амар эвгөөс нэгдэжсэн гэхгүй юу. Ягаад гэвэл ингээд одоо шижиглмээр ч юм шиг тийм нэг муухай санагдчихсэн. Та тэр талаар ингээд ер нь бүтний шашинд юу гэж заасан байдгүй. Энэ 40 сумгийг яагаад ингээд дээр үеэсээ ингээд дандаа цагаан хоолоор хийдэг байсан. Тэр талаар та сонирхолтой. Ерөөсөө тийм шүү. Яг одоо монголчуудын нийт Монгол даяараа ер нь уламжлал хуучин тийм байсан баха. Хэн нэг нь одоо өнгөрөхөд юу гэдгийг амтны амнаас хагцсан хоол гэдэг байгаа шүү дээ. Цагаан хоол чинь тий. Тэр цагаан хоолоо идэл өөрт нь өөрсөнд одоо ойр байгаа зүйлээ цагаалга гэж ярьдаг шүү дээ. Тэрэн дээр чи ерөөсөн амтны амнаас хагцсан тийм хоол хүнсийг л хэрглэж одоо буйныг үлддэг. Тухайн нөгөө талийнхаа чинь бурхан болоочийн хойноос буян хийх гэж байгаа учраас тэр нөгөө 10 хар нүглийг төвчээд байна шүү дээ, тийм ээ. Хамгийн нэгдүгээр 10 хар нүглийг төвчж байна. Тэгээ цаашлаад бол одоо гүнзгий ойлголт ухтахуунтаа тийм зан үйлүүдийг үйлддэг. Тэрний эхэн дээр хамгийн нэгдүгээрт нь амтны амийг төвчих. Тэ? За одоо нөгөө хулгай хийх ч юм уу. Ингээд биеэр хийх нүглүүд, хилээр хийх нүглүүд, сэтгэлээр хийх нүглүүдийг хоригдж эхэлж байгаа. Тэгээ тэр 49 хоног 7 хоног 49 хоногийн хугацаанд ер нь бол монголчууд бүр тэгж төдий 49 хоног төдийхнээр тавьдгүй 60 хоног буян хийнэ гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр тэр ер нь амтны амнаас хагцсан хоолыг бол идэж хэрглэж исэн юм байлээ. Тэгээ одоо энэ юм элбэг болоод тэр юм уу бид нар аль эсвэл нөгөө уламжил соёлоо бас мэдэхгүй болсноос юм уу энэ яг цагаалга одоо хин нэгнийхээ өнгөрсөн хойноос зөндөө амтны амтаа барилцсан хоол идэхч байдаг юм уу? Бараг тэрийг өөрснөө амийн одоо мэдэх мэдэхгүйгээр эвгүйтгэж ингэж байгаач бэлтгэж байгаач байгаа бох. Тэгэхээр энэ бол маш буруу л да. Ялангуяа нөгөө Мажавадан Мапрадо гэх буддишинд нэг тийм одоо үлийн үрийн суур ойлголт байна. Үйлдээгүй бол үйлдсэн бол үйлдээгүй бол учрахгүй гэж. А үйлдсэн бол гарцаагүй учрна тэрнтэйгээ барилдана. Тэгэхээр амтны амтай холбоотой холбогдсон бол дараа нь гарцаагүй тэр үр төлөөс нь явна гэж. Тийм учраас тэр буян хийхэд бол ялангуяа тэр буяны зан үйл цагаалга одоо тэр өнгөрсдийн хойноос буян үлдэж яхад бол тэр амтны амийг твцсэн хоол хүнс хэрэглэх нь бидний уламжилт байна. Хэрэглэж ирсэн. Одоо үүнийг цаашид бас анхаарах хэрэгтэй байх гэж бодож байна. Маш сайхан асуулт байлаа. За баярлалаа. За одоо хоёлаа нөгөө цуйвангаа амтлая. Одоо энэлүү ингээд нэг өөрсдийнхөө яг ямархуу хэмжээний цуйван хийж байгаагаас шалтгаалаад давсаа хийн. Тэгээд одоо хоёлаа хоёр хүний порцоор хийж байгаа учраас нэг ширхэг лаврын навч, баг зэргийн перц, хар перц хийж. Би чи бас перц жоох иддэг хүн шүү дээ. Дахиад жоох хийчихгүй юу? Хар перц бас тохируулаад тохируулахгүй болохгүй. Ер нь айгүй тохиромжтой. Гэхдээ ер нь яг уу бас өөрийнхөө идэж байгаа иддэг дуртай байдлаас шалтгаалаад жоохон хийж болно л доо. Перц жоох ихтүү хэрэгэлдэг. Энэ одоо харилт болж гин үү? Бас маш сайн шүү дээ. Ер нь бол хар перц бол ер нь веган төрлийн битмэнээр маш баялаг. Бас л нэг төрлийн ургамал байхгүй юу? Тэгээд тэрийг ингээд нөгөө байгаль дээр чи угаасаа ингээд хүн төрлөختнийг хооллоход зориулагдсан бүхэл төрлийн ургамлууд ургаж идэг. Хоолыг амтлахаар тэгэл хоолнд нь оруулж идж яхаар ингээд зохицогдоод ингээд заяагдсан бурхны сайхан бурхнаас сайхан ийм бүх төрлийн ногоо хүнс жимс хүртэл ингээд ядчил гүнжигээд намайг идээч гэж гүнжиж ургадаг гэд би бас тийг сонсч ирсэн. Зөв зөв. Одоо ингээд тосоо хийгээл тэгэл таглаад яг л Монгол цувын хийдэг үү ямар яаж хийдгүү яг тэрэн шиг ингээд хийчин. Өөр одоо цагаан хоол гээл тэгэхээр өөр юм хийгээл ямар нэг юм бүр ингээд гаднаас шал өөр юм хийгээ тэгээд маш энгийн гар дор байдаг одоо нөгөө хүнсний бүтээгдэхүүнээр хийчдэг юм байна. Ингээд хийчин. Одоо энийг би танаас нэг юм асууя. Агнестай ресторан болохоор яг цагаан ногоон хоолны ресторан юм байна тий. Та өөрөө ер нь хизээнээс цагаан хоол идэж хэрглэж эхэлсэн юм. Би таныг яг юм цагаан ногоон хоолны тогооч гэж ойлгоод байгаа. Мөн үү? Таны талаас би ер нь ингээ 2009 оноос эхлээд цагаан хоолтон болж эхэлсэн. Цагаалынхаа газрыг бол цагаан хоолтон болохоос өмнө нээж исэн. Тэгээд ер нь яагаад анх нээсэн ингээд тэгэхээр ер нь яг хөө ингээд бид нар бас ингээд нөгөө хүн чинь ингээд янз бүрийн л ажил хийж явдсан шүү дээ тий. Тэгээ манайх яг нэг хүнсний дэлгүүрээр ажиллаулдаг. Дээрээс нь би ч юм бас ингээд нэг архины үйлдвэрийн тийм грек борлуулагч хийдэг гэсэн байхгүй. Тэг явцдаа ер нь ингээд бас айгүй хэцүү санагдаал ер нь ингээд нэг одоо үлдсэн амьдралдаа бас ингээд айтайхан ажил хийж бас буянтай ажил хийж явах юмсан тий. Тэгээд энэ хийж байгаа ажлаас бас маш их үр хүүхд дараа дараа чи ингээд хүүхдүүд яаж амьдрах нь бас их шалтгаалж тэднэрт ингээ муу үр дүн үзүүлэхгүй байхын төлөө бас бид нэр ингээд өвөг дээдсээс сонсоод ээж аваасаа эмээ өвгөөсөө сонсоод өссөн учраас одоо тэрийг тэр л ингээд санаанд байнга байдаг. Ер нь ингээд муу ажил хийх нь бас ингээд арх мэрх зарах нь ингээд айгүй муу, үр хөвгт тойчтой хүртэл муу, хэдэн үедээ бид нар чи ингээд өнөөдөр амьдрал дуусчихгүй, бидний үр хөвгтүүд амьдран тэр үр хөвгтүүдийнхээ замыг ингээд баллахгүй байхын төлөө хичээх хэрэгтэй байдаг. Түүнээс гадна бид нар чинь үр хөвгтүүд үлдэхээс гадна тийм шүү дээ. Өөрсдийн энэ сэтгэл намаш сүнс гэдэг байгаа зүйл чинь төрлөөс төрөл дамжин маш олон хугацаанд одоо тий төрөл авч ирээдүйд амьдрын шүү дээ тий. Харин тий. Яг тухайн үедээ бол бас савланд орохдоо яг тэрийг бол мэддэггүй байсан. Зүгээр л ерөөсөө ганцхан хүүхдээ л бодож исэн. Аа за за за. Тэгээд ингээд цагаан олтон болоод цагаалныхаа газрыг ингээд ер нь ингээд тэгээд бүр ингээд хамгийн сонирхолтой нь би нэг Эрдэнэт би байдаг байсан байхгүй, амьдардаг байсан. Тэгээд Эрдэнэт ингээд захиргаан дээр очиод ингээд ажиллаар очиж хүнтэй уулзах гэж очиод тэгээд тэр өрөөнд ингээд суужгаад юм яриад нэг зах зээлийн хямрал, эдийн засгийн хямрал болно гэд ярьсан чинь өө энэ одоо хямрал болохоор ер нь яг юу болох юм болоо гэж би асуусан чинь нөгөө нэг их чи надад ихгүй. Өө буяа чи ерөөсөө санаа зовлтгүй ингээ хүмүүс хямраад ирэхээр айгүй их арх уудаг. Тэгээ тийм болохоор ингээ танайд бааранд чи ингээд хүн их орно гэл тэгсэн чинь би бүр ингээ амар хачин болоод хүүе би яагаад тэр хүн ингээд амар хэцүү амьдраад тэгсэн хэрнээ ингээ би тэрний мөнгийг авч амьдрах хэрэгтэй гэж гээд. Тэгээ би шууд маргааш нь шууд тий би маргааш нь шууд очиж бараа авчихсан. Тэгээд шууд бараа хаагаал тэгээд цагаал той хүмүүст бараа цэвэрлэж янзлаад түрээслүүлээд тэгээд тэрнийхээ дараа цагаан хоолны газар ажиллаж эхэлсэн байхгүй юу? Цагаан хоолны газраар одоо энэ цуйм маань ер нь болж байгаа шиг байна. Шажигнаад гурилан болсон уу хичээ? Болсон. Оо, ийм хурдан уу? Цайгаа одоо цайгаа чанж үзүүлье. Тэгээд одоо тогоондоо тосоо жоохон хийгээд тосон дээрээ жоохон цайны эдээ хийж хууруул одоо ингээд цай маань хамгийн амттай болдог. Оо за. За ингээд энэ цайны эдийг ингээд тосондоо хийж жоохон хуурж ийсэн аа. Бид нөгөө нэг ингээд цай гурилдаж уудаг гэл манай бас завхныхан бол бас тэгдий. Тэгээд ингээд ер нь ингээд цайнд лууга жоохон цайныхаа эдээтэй хийц хийнэ гэж ярьдаг шүү дээ. Хийцлэн гэдэг шүү дээ, тий. Тэрэн шиг ингээд цайныхаа эдийг ингээд одоо энд ингээд айгүй гоё үнэр үнэртэй бас айгүй айтайхан болдог. Тэгээд энэ дээр ингээд одоо усаа хийж буцалгаад Оо, хийцээ ингээ хийчих юм бэ тий? Тий, хийцээ ингээд хийчих болно. Одоо хүмүүс өөрсдөө ихэрээ л хийчих болно шүү дээ. Заавал ингэх ч албагүй тий. Ер нь ингээд хүмүүс чинь зарим нь борцоогоо чанж авч ийснийхаа дараа гурлаа хийж хуураад, шарцсандаа гурлаа хийж хуураад нэг бор хийс чансан борцоогоо хийж байгаа тэгээ цайгаа соригдог бол зүгээр яг уу ер нь ингээд тосондоо цайныхаа эдийг жоохон хуурж аваад дээрэс нь гурлаа хийгээд яах юм бол энэ маань бас айгүй зүгээр идэг. Тий, энэ бол ингээд ургамлын сүү бэлдээ тавьсан байгаа, шар бүрцгийн сүү. Тэгээ одоо энэ лүүгээ жоохон давс хийж өгнө. За ингээд давс хийж өгнө. Тэгээ бослогон тий. Тийм. Ер нь ингээд амтныг амтан авч идээд хоол хийж идэх нь одоо яагаад 40 сомгийн дотор нь ингээд амтан гаргаж болохгүй гээд нөгөө зөвлөдөг штеп. Амтан ингээд хүн зөвлөж идэг тий. Тэгээд тэр нь одоо яагаад хийдэм тэгдэг вэ гэдэг талаар бас би өөрийнхөө зүгээр сонссныг юм сонирхуулахад ер нь ингээд тэр ингээд нөгөө хүн насвараад ингээд сүнсэн дээш явна шүү дээ тий. Ингээд тэгэхэд бол ингээд хэрвээ ингээд амтан хүнөөх ч юм уу амтан гаргаж ярих нь бол одоо тэр хүний буйнаас хасж яадаг аа гэж би сонсч ирсэн байхгүй. Та энэ талаар буддын шашин бас юу гэж тайлбарласан байдгүй. Яагаад энэ 40 сомын дотор амтан гаргаж болохгүй дээрээс нь ингээд болвол зарим ингээд айлын сүрхий хүүхдүүд бүр тэгдэм байдаг. Одоо ээжийнхээ буян зориулаад би ингээд жил цагаан идэж гэдэг юм уу тийм одоо ингээд ээжийнхээ буян ээжтэй ингээд одоо буян хийж байгаа. Ер нь бол манай залуу үеийн хүмүүс бол одоо яг нэлээд тийм өргөн ойлголттой болсон байна гэж би бас сүүлийн үед ажиглаж байгаа. Яагаад гэх юм бол яг таны саяны хэлсэн шиг ээж нь өнгөрөөд эмээгийнхээ буянд зориулаад тий би эмээ дээр өссөн, эмээ маань өнгөрсөн, эмээгийнхээ буянд зориулаад би бүтэн жилийн хугацаанд амтны амтай барилцсан хоол идэхгүй байхаар ингээд одоо шийтсэн. Тэгээд одоо гандаа хийдэд ирээд ингээ мөргөл гороо хийгээ явж байна гэх тийм хүмүүстэй би хит хит таарчсан. Эмээ ч юм уу, өвөө ч юм уу, аав ээж ч юм уу тий ар гэрт нь ингээд хин нэг нь өөл болсон дараа тэр маш чухал. Ер нь бол олон хүн дотор янз бүр л байгаа. Гэхдээ нийтээрээ бол энэ зүйлийг сайн ойлгохгүй байгаа шиг санагдаж байгаа. Ер нь хин нэгэн бурхан боллоо, өөд боллоо гэхэд ер нь тэр дуусч байгаа зүйл биш гэж цаашаа үргэлжлэнэ хүний амьдрал. Тийм болохоор нийтээрээ тэр одоо тэр хүнтэй ураг барилцсан байдаг юм, үр хүүхэд нь байдаг юм уу? Сайн буян тэр нөгөө 10 хар нүглийг төвчих. Тэр бол өөрсөнд нь нэгдүгээрт хэрэгтэй. А дээр нь болохоор бас цаашлаад нөгөө талигаас бурхан болсон хүнд тэгээ их болсон олон амьтанд хэрэгтэй байгаа. Тэгээ ер нь бол тэр нөгөө амьтны ам гэдгийг бид нэр ерөөсөө энэ цагаан ногоон хоол идэхийг хамгийн гол зорилго бурхны шишинтэй хүмүүс бол юу гэж ойлгодог вэ? Амьтны амийг төвчж байна л гэж боддог. Азийн маш олон улсуудад цагаан ногоон хоол иддэг шүү дээ. За мэдээж цаг агаар нь дулаахан. А гэхдээ энэ бол үндсэн шалтгаан биш. За ингээд яг нэг данх цай. Янзыг хаасан шүү дээ. Та бүр данхны хэмжээ хэмжээ янз. Энийг хоёлаа ингэч нөө. Битг нь байна. За одоо өөр хоёлаа юу их вэ? За ингээд цайгаа бэлэн болгосон. Одоо би танд тавгнуудаа авчиръя. Одоо хоёлаа. Сайхан харагдаж байна да. За яг хөө ер нь бас араа ингээд дараа нь юу яаж болно ингээд цувин дээрээ нөгөө нэг гаргана шүү дээ тий. Тэгтээ ингээд цувингаа жоохон бас бүр илүү ингээд жоохон аятайхан амттай болыг нэг маги цув ээж идэв шүү дээ. Тэрнээс нэг ганц нэг хэн 2 3хан ч юм уу тусаачвал бас бүр л илүү аятайхан л болчихно. Энэ лаврын навчаа хоёлаа аваад тавьчих. Тэгээд ингээд гарын дорох материалаар заавал ингээд энэ лүү буурцгийн мах байхгүй гээл буурцгийн мах хайгаад авах шаардлагагүй, дүүфүү ээж болно. За бүр огт дүүфүүгүй байсан ч болно энэ цувин бол тийм. Ер нь ингээд зүгээр тэгээд бүр ингээд хөдөө аймагт байж байгаа хүмүүс нь шүү дээ. Хөдөө ингээд бүр суманд хөдөө ингээд нөгөө үлжөө мүлжин дээр байж идэв шүү дээ тий. Тэр хүмүүс бол зүгээр ингээд заавал төмөс манжин ч юм уу төмөсөөр юм уу тэгээд нөгөө эзги байдаг шүү дээ. Эзгигээр ээж болно, бяцлагаараа хийж болно энийг. Тийм. Заавал ингээд өнөөдөр ногоо авахгүй юм чинь гэхгүй төмөс ээсэн ч болно. Нөгөөсөө дан эзгийгээрээ цувин хийгээд идсэн ч боломжтой. Заавал ингээд тийм юм байхгүй юм чинь болохгүй байх гэсэн юм ерөөсөө байхгүй. Зүгээр дан бяцлага гоё сонгонтой хураад цувин хийгээд идэж болно. Өгөөсөө нөгөө хатсан эзгий байвал ингээд усан халиар малиараа хийгээд бас болох уу? Сонгон монгонтойгоо юугаа эзгийгээ сайхан жоохон дэвтэж байгаа хуурчих. Тэгэл усаа хийгээл дагус юу жоохон хийгээл гоё цувин болчихно. Тэгээ тийм болохоор ерөөсөө заавал ямар нэгэн юмд баригдаад тийм болохоор болохгүй юм чинь тийм л юм байхгүй юм ч гэдэг юм уу те тэгж өөрсдийгөө яах хэрэггүй зүгээр ер нь яг байгаа материалаа ашиглаад юугаар бол юугаар хийгээд идэх боломжтой шүү. Тийм болохоор л ингээд энийг хамгийн энгийн аргаар хийж үзүүлээ. Дээрээс нь бас нөгөө юу ямар байгаа байхгүй юу? Хүн болгон гэртээ хийгээд идэх боломжтой, амталгаатай, боломжтой, орцтой. Гарын дорх материалаа ашиглаад ингээд цувин хийгээд идэж болж гин. Энэ заавал цувин гэхгүй шөлтэй, гурилтай шүл хийж иддэг шигэ гурилтай шүл хийж идэж болж гин. Тэр гурил нь өөрөө ямар гурил байсан бэ? Гурил нь бол зүгээр л дээд гурил зуураад хийцэн. Одоо ч бас хүмүүс нөгөө янз янзын гурил хэрэгэлдэг. Тэргээл хийчин тийм. Тэргээл хэрэгэл чинь. Одоо бүхэл өрийн гурилтай байж болно. Авьяасны гурилтай байж болно. Одоо ямар гурил идмээр санагдаж байгаа юм тэрнгээрээ л хийж болно. Бид хоёр ийм ингээд ийм цувин хийгээд идэх боломжтой. За ийм сайхан цувин болсон байна. Баярлалаа. За ингээд би тэнд эхлээд цайгаа аялаад Цайнд нэрээ би шар тусал хийнэ гэж бодсноос оливын тос хийж болох юм байна тий. Тэг ямар бол ямар тос хийж болно. Заавал оливын тос ч гэхгүй зүгээр наран цэгийн тос ямар байгаа юмаа л ашиглах хэрэгтэй хүн бол ер нь. За баярлалаа. Тэгээ бид нар чинь нөгөө одоо цай ууж хоол идэхдээ бурхандаа ингээд тахил өргөдөг штеп. Жамчид гэдэг тэр нөгөө манзандаа болохоор жамчид буюу цайндаа цайгаа тахил өргөөд цаваан бас бурхандаа тахил өргөчөл тэгэл хүртдэг. Ямар ч байсан хоол цай маань сайхан болсон харагдаж байна. Тэгээд тахилаа өргөчих үү. Аржэдомо санжээгүн жэтэжэдэн лэмжэжэнгүнэ багчикгүнжээгүнэ лангява динжин ламаа намда чадвамбо. За баярлалаа. Хүмүүс нөгөө лам нар өөрснийхөө хоолыг ном уншаад ариусгаа идчихдэг. Бид нар мэддэггүй гэж яриад. Энэ болохоор бурхандаа дахид өргөж байгаа. Бүгдээрээ л ер нь бурхандаа дахид өргөж болно шүү дээ. Заавал яг ингэж ном уншихгүй ч гэсэн сэтгэлээрээ энэ одоо бэлдсэн цай бүгдийг одоо бурхан 10 зүгийн 3 цагийн бүх бурхан бодисод та нарт өргөж байна гэж бодоод бүртгэхэд болно. За. Тэгэл хоолоо бас бүртгэхдээ нөгөө бурхандаа дахил өргөнө адилхан. Тэгээ тэн дээр түрүүний хэлжсэн нөгөө төгсгөлд нь бол дэнгийн бясалгалын хоолтой болох болтугай гэж ерөөлөр. Бүх хүн. Тэгэхээр тэр амьтны амнаас хагцсан хоол бүр ер нь байгалийн шимийг ч гэсэн бүр ингээ хүнддэггүй. Тийм хоолтой эдийн унттай болоосоо гэж өргөж байгаа шүү дээ. Тэгээ хоёулаа дахлаа өргөж. Махо энэ домболамэ санжэрэн бочи жаваламэ дамчэрэн бочи тембаламэ гиндэрэн бочи жамна гончиг сумлаа чадван бол шасаар ажаадан би тэрэг лэгжэр дэнэ жалваасар жалаа дэв хөлөө даваад идагүй жордан дэнжин сайлаа чадвар шоо. За. За ихчих хийсэн хоолыг. За. Тоогоочийнхоо хийсэн хоолыг хүртье. Цагаан амттай болсон байна. Баярлалаа. Яг л гэрийн цөв юм байна. Ер нь тэгэл хоол ер нь ингээд нэг хоолны газрын хоол ч гэсэн ингээд одоо бид нар бас нэг зарчим мөрдөж ажилладаг байхгүй юу? Яг ингээд хүн эний чи одоо манад орж ирээд ямар их хөдөлмөрлөсөн мөнгөөрөө хоол авч идэж байгаа үлээ тий. Тэр хүний биеинд ачтай тустай, шим тэжээлтэй. Яг л ингээд хичнээн гэртээ хараад өдрийн цайгаа ууж чадахгүй ч гэсэн ингээд ирээд хоолоо идэхэд одоо яг гэрийнхээ хоолыг идэж байгаа юм шиг тийм зөөлөн шим тэжээлтэй аятай хоол байгаасай л гэж хүсэж яг бид нэр өөрсдөө идэж байгаа юм шиг л энэ хоолнуудаа хийж яадаг. Зүгээр нэг одоо би мөнгө олохын төлөө цөв хийвэл яг мөнгө олно. Үр дүн нь бол мөнгө олчих болно л доо. А гэхдээ би миний энэ хийж байгаа хоолоор би олон амьтныг тэ өлсөж цангахын зовлонгоос салгая гэсэн тийм санаагаар энэ хоолоо хийх юм бол буйнаач хураана, дашрамд нь мөнгөөч олно. Бүх хэрэг үтгэх юм шиг. Тэр хийж байгаа ажил болгоно нөгөө сэтгэл зүрхээ зориулах юм маш сэтгэл зүрх яг нийтийн төлөө би хүний төлөө энэ хоолыг хийж ин шүү. Энийг идсэн хүн болгон өлсөж цангахын зовлонгүй би ирүүл сайхан цадаад байгаасаа ч гэдэг юм уу тий. Яг ийм бодол. Тийм, сайхан цадаад шим тэжээл болоод тий ачтай тустай байгаасай гэж л одоо үйл ажиллагаа. Шар урцгнаас үуч яг бас л адилхан сүү юм биш. Тий, яг ингээ сүүштэй ингээ шар урцган тий үнэний сүүшгэл. Тий, сүүшгэл ингээ зүгээр сайхан цай болчдөг. Тэрнээс ингээ шар бурцгийн сүү гээл заавал өрмөц амттай ч юм уу тий. Яг уу ер нь ингээ малын сүүг бодоход жоохон өрмөц амт байлгүй л яг уу. Жоохон чихэрлэгдүү юм байна. Тийм. Гэхдээ ер нь тэрийг яаж яах вэ гэхээр ингээд нөгөө шар бурцгийн сүгээр чанж байгаа учраас би ингээд цайныхаа эдийг хуураад хийж байгаа нь одоо ингээд бүр илүү их хүнд тааламжтай, илүү их сайхан болгохыг л хичээж л хийж байгаа юм. Тэгж хийж байгаа. Тэрнээс зүгээр ингээд нөгөө бор цайгаа эхэлж чанчаа сүгээгээл цайгаа чанчдээ шүү дээ тий. Тэрнээс ургамлын гаралтай сүгээр яг уу чанаад ингээ хүнд ингээд айгу зүгээр өө энэ сайхан зүгээр энгийн сүтэй цай шиг сайхан сүтэй цай байж болдсон байх гэдгийг бас давхар ингээд мэдрүүлэхийн тулд цайгаа чанахтаа бас яг уу иймэрхүү арай жоохон хуурж барай жоохон нэмэлтээр жоохон ингээ сайжруулалт хийчихэд яг энэ хоол ингээ хараа сууж байхад яг л адилхан цовон харагдчихээн. Тэгээд эргээд бидний өдөр тутам хэрэгэлдэг хоолой ч юм уу нийгмийн байдлыг ингээд ажиглахад бас нэг тийм ажиглагддаг танд. Жишээ нь манай монголчууд бол юу гэдэг зарим нэг улсын хүмүүсээс те. Жишээ нь японочууд мэдээж уртаа л баг. Гэхдээ нийтийн одоо хүрээлэлд явж байхдаа нийтийн орчинд шууд ингээд уур цаараа гаргаад ч юм уу. Ер нь дэлхийн бараг бүх улсуудаа Монголоос босод зам дээр гараа шууд зодтолдгүй байхгүй юу? Ер нь бол маш ховор тохиолдолд ер нь харин тийм ажиглахад тэгэл одоо юу гэдгийг манайхан хит их монголчууд энэ уур уцаартай байгаа ажиглагддаг. Тэр бол энэ идж байгаа хоол хүнстэй холбоотой гэж ярьж байгаа олон хүнийг би сонсч байсан. Жишээ нь одоо юу гэдгийг байгаль дээр амьдарч байгаа өвсөн тэжээлтэй амьтан ямар бай те? Одоо биеийн байдал, бусдад хандах хандлага ч юм уу. Араагшин те? Тий. А тэгтэл араатан амьтан ямар бай те? Аливаа ямиг л амьд хөдөлж ивэл бараг барьж идэх гэлээдэг те. Тэгэхээр яг бидний энэ бас нийгмийн стресс, бухимдал магадгүй одоо хит их мах хэрэглэсэнтэй амьтны ам тэр нөгөө ингээд өөхөх үедээ мэдэрч байгаа мэдрэмж Тэр бүхэн тэр махан шингэжил байгаа шүү дээ. Тэр тодорхой хэмжээ хувь нь байгаа. Тэгэхээр бас бид нар энийг анхаарах хэрэгтэй байна даа гэж би яг энэ хоолыг хараа сууж хат бодож байна. Танд энэ талаас бас юу гэж бодогдсон? Харин тийм, миний хувьд ч гэсэн бас ингэж боддیں۔ Ер нь ингээд амтны ам хүнөөсөн хоол хүнсийг за бүр дээр үед бол бас бидний багд бол ингээд 100 хизээч байн байн хонь гаргаал ингэдэггүй байсан тий. Бүр тэрүүл маш их ховор. Энэ зах зээл эхлээл ингээл хүмүүс ингээл аягүй их задгаараад, дээрэс нь ингээл гинт ингээл бүр өдрийн 3 махан хоол хийж идээл ингээл бүр тэрийгэл хийж идвэл аз жаргалтай, тэрийгэл хийж идэхгүй л бүр ингээл өөхөх гээд байгаа юм шиг санаж байгаа байхгүй. Тэр нь эргээд яаж их бид нь хор болж байгааг одоо ингээл хүмүүсийн өвчлөл маш ихсэж байгаа нь энээс их болж гин. Уур уцаар энэ нийгэмд үзүүлж байгаа хүмүүсийн ааш ариншин бүр ингээд бүдүүлэг их уур уцаартай болж байгаа нь одоо илүү их тод харагдаж штэ. Бид нар чи одоо ингээд зөв хооллоод хоолоо баг хэрэглээд тий ингээд зөв сэтгэлтэй зөв сайхан байх юм бол зөв сайхан байж болох бүх нөхцөл бололцоо байна. А тэр нь ерөөсөө ингээд түлхүү их энэ амтны ам хүнээс хоол хүнс түлхүү их хэрэглэж байгаатай нь бас нэгдүгээрт маш их холбоотой байна. Хоёрдугаарт ерөөсөө хүн би бас тэгж боддоо шүү дээ. Хүн ер нь яг зүгээр дундаж амьдрахад л ер нь энэ хорвоо дээр амьдраад буцахад л ер нь хангалттай юм уу даа л гэж боддیں۔ Заавал баян байх албагүй. Заавал баян байх гэж ингэж бүх хүн хичээж ингэж уур уцаараа барж ингэх хэрэггүй. Хит их бас баян байвал одоо дараа дараагийнхаа хүүхдийн идэх хоолыг бас энд ингээд бүгдийг хураах ч юм уу те. Ингээд тиймэрхүү ингээд нөгөө шашны зан үйлд ч юм уу, буддын сургаалт ч юм уу, ингээд ер нь зарим ингээд нэг үлгэр мүлгэрт ч юм уу те байж идэг штэ. Ер нь ингээд бүр тийм болохоор ер нь ингээд хүн болгон энэ хорвоо дээр яах гэж төрсөн тий гэдгээ бас маш их бодолцож явах хэрэгтэй юм уу да л гэж боддیں۔ Одоо юу гэдгийг гэрээс гарсан ч байдаг юм уу? Та хургуулсан хүмүүс яг зовлонтой байж болно гэж. Гэхдээ тэрнээ эд хогшилттой баян хүн бол бүр ч их зовлонтой. Бүр ч их зовлонтой. Ер нь эд материалын зүйл баригдана гэдэг жишээ илүү зовлондоо хүлэгдэж байгаа гэдэг юм шинж юм шиг байгаа. Тэгэхээр бид нар энэ хоол хүнсийг ер нь мянган жил амьдрах шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ мянган жил амьдрахгүй байж иж мянган жил идээт ч барахгүй хүнс хурааж яана. Энэ бол маш амархан ойлгочихлоо байхгүй. Тэгэхээр бид нар энэ шунал, уур, мунхаг гэж яриад байгаа энэ гурван хорц тэгэл тэгээ ата хорсол тэ эдгээр бол одоо аржил омог энэ бол хүмүүсийг бид нарыг энэ хамгийн одоо хүн биш болгодог зүйл дээ. Тэгэхээр энээс ангижрахын тулд эдийн ундаа явдал мөр урт наслахын тулд энийг анхаарах хэрэгтэй. Тэхийн тулд энэ хоол унд бас холбоотой. Ер нь тийм, ер нь маш их холбоотой зүйл шүү. Сэтгэлтэйгээ ажиллах гал ингээд оролдоод байдаг. А энэ талд нь болохоор юу гэдэг одоо өөрөө сэтгэл тогтохгүй уур уцаараа дарах гал ажиллаад байж болно шүү дээ, тийм үү? А гэтэл энэ талд нь өөрөө маш их хэмжээгээр мах хэргэлдэг болоод тэр ягаад ч нийлэхэд хэцүү байхгүй юу? Тийм. А харин амтны амиас хагцсан хоолыг хаяа ч гэсэн идэв. Монголчууд сарын 3 дүүчин өвөл ч гэсэн бүр зоолтоо сард одоо 4 удаа 3 удаа цагаан хоол иддэг байсан байна. Саяхныг хүртэл. Зарцаагүй иддэг. А 100 болвол таны саяны хэлсэнчлэн цагаан хоолоо идээд өвлийн цагт хаяа нэг бэлдсэн тэр баг одоо борц морц байдаг юм а тэрийг иддэг. Ингээл өнгөрдөг байсан. Энэ уламжлаа бас зарим нь хармаар тэгээд орчин цагийн хийж байгаа юмнуудаа бас одоо шинэ гарч байгаа юмнуудыг өөрсөндөө амьдралдаа хэрэгжүүлмээр ингэж харагдаж байна. Тэгээд танд маш их баярлалаа. За маш сайхан одоо цовин хийх арга аргачлалыг бид нарт хийж хэлж үзүүллээ. Дээр нь энэ одоо шар буурцаг энэ ногооны шимээр сүйтэй цай хийхийг бас бид нарт ингэж харуул сургаж өглөө, харууллаа. Тэгээд монголчуудаа нийтэд нь уриалахад бүгдээрээ сайхан цагаан хоолтой энэ амтны амиас хангацсан хоолыг аль болох одоо түлхүү хэрэгэлцгээе гэж уриалмаар байна. Тэгээ үйлцэн л бол учирнаа. Амтны амтай холбогдсон л бол одоо тэрийг эдлэнэ гэж энэ бурхны сургаал байдаг. Тийм болохоор нийтээрээ энэ одоо махан хоолноос татгалзах хэрэгтэй. Энэ нь бол одоо хавдрын өвчин тэргүүтээ бас энэ олон өвчлөлийн суурь болж ийн гэдгийг бас хэлж байгаа. А маханд уураг би тэ ганцхан махнаас авах албатай биш. Тий. А тэгэхээр ерөөсөө урт наслын их юм бол амтны амийг хамгаалаа л гэдэг. Мал зэтрэл гэдэг шүү дээ. Тэр чинь ерөөсөө урт наслахын тухайд. Тэгэхээр урт наслыг гэвэл мал сэтрэл амьтны амийг хамгаална гэдэг. Тэгээ урт наслахын анис бол яг хурлам, хуруулаа, зан үйл үйлдэл хийж болно. Насны авшиг хүртээ тэрнийхээ дагуу бүтээл хийгээд нас уртсаж болно. А бодтой бидний үйлдэж чадах, өдөр тутам хийж чадах зүйл бол амьтны амиас агтсан хоолыг идэх. Амьтны амийг төвчээд явхад бидний гинтийн үхэл, асал тийм ээ нас одоо охор болох энэ шалтгаанууд байхгүй болдог байх юм шиг тийм. Энэ өөр номд өгдөг. Тийм болохоор бүгдээрээ сайхан цагаан хоол, ногоон хоолыг одоо хэрэгэл заншаарай. Бид нэр уламжлалт байна шүү. Шинэ юмыг хийх гээд байгаа зүйл тийм. Энэ нь бол одоо бурхны шашинд одоо хамгийн нэгдүгээр цаасан нүглийг л төвчхийн тухайд юм. Тийм болохоор одоо энэ нь одоо өөр ямар нэгэн шашин юм уу өөр зүйлийн тухайд биш. Ер нь бурхны яг манай уламжлалт шашин бидний шүтдэг шашинд заасан байдаг нүглийг төвчхийн тухайд л одоо юм байгаа. Юм байгаамаа. Тийм болохоор одоо буйны ажлаа тэгээд ер нь сарын 40 өдрүүдэд ядчил энэ цагаан ногоон хоолыг түлхүү хэрэглээд хөвшээд тэгээ улмаар цаашлаад илүү их олон хүн цагаан хоолтой ногоон хоолтой болж буйнаа дэлгэрүүл сайхан амьдраасай гэж бяцлаглын хоолтой болоосаа тийм ээ. Цагаан хоолтой болоод аршаан шимээр хоолдог болоод цаашлаад бяцлаглын хоолтой болоосаа. Ингээд маш их баярлалаа танд. Эрхэм мөндөд үзэгчдээ өнөөдрийн манай Гандан телевизээс одоо шинээр бүтээж байгаа одоо хоолны нэвтрүүлэг болох Манц цавндаа гэдэг энэ сайхан нэвтрүүлгийн эхний дугаард тэгээ Игниста рестораны хамт олон тэгээд тогооч уян дэлгэр эгч танд маш их баярлалаа. Тэгээ бидэнд сайхан хоол, цай, амьтны амнаас авсан хоол цай хийх арга аргачлалыг хийж үзүүллээ. Та бүгдийн одоо үйлс дэлгэрэх болтугай. Тэгээ нийтээрээ цагаан ногоон хоолтой болж тэгээ цаашлаад шимээр аршааны шимээр одоо хоолдог болж тэгээ ирээдүйд бол төгс гэгэрсэн бурхны утгыг олж тийм ээ дэнгийн зэн бяцлаглаар хоолдог ийм болох болтугай гэж ингэж өрөөе. Тэгээ их болсон олон амьтан амар амгалан байх болтугай. Тэгээ та бүхэнд маш их баярлалаа. За маш их баярлалаа. Таны эрүүл батар шүхэлтгай гэж өрөөе. За баярлалаа. Баярлалаа.